Йоо, сайн байцгаана уу миний Монголын тэнгэрлэг залуусаа. Ингээд та бүхэнтэйгээ Pac Rap-ийн Always for Love гэдэг дуун дээр reaction хийхэд бэлэн болсон байна. Бүгдээрээ хамтдаа сонирхцгооё. Дөрөв. Дөрөв. Pac Rap Always for Love Feat Una. Гоё ууж. Амар. Ястаа гоё юм байна. Бат хоёрын өмнө юу байгааг хардаа. Өөрөж мэдэлгүй өмнө чадаагүй зүйлийг Бүгдээрээ чамайг хараад Бүгд хайраа хэлөө. чамтай таараад Яа фейс мэн өөрөж мэдэлгүй өөрсөө тархаагүй үлдэлхий Бүгдээрээ чамайг чөлөө хараад Бүгд хайраа чамтай хэлөө. таараад Яа фейс мэн би тань ганцаараа онцгойгүй чиний дэргэд онцгойгүй чи намайг болоодог онцгойгүй All for love. Би тань ганцаараа онцгойгүй чиний дэргэд онцгойгүй чи намайг болоодог онцгойгүй. Маргааш үхэн гэдгийг мэдэх юм бол эцэг хүсэл За ер нь энэ Face Zemeni дараагийн уран бүтээл нь бол ер нь хайртай найз охиндоо зориулсан. Өөрийнхөө сэтгэлийн гүнээс гарсан үгээ найз охиндоо зориулж хийсэн дуу юм шиг байна. Тэгээ ер нь бол хайр гэж зүйл бол агуу. Хайр бол чамайг дуудуулна. Хайр бол тэгээд хайртай хүнийхөө төлөө бүх юмыг хийхэд хүргэдэг тийм нандин зүйл байгаа. Клипний өнгөсийн хувьд бол Face Zemeni энэ клипэн дээр бол өөрийнхөө хувийн бичлэгүүдийг клипэнд оруулсан байна. Яг нэг тийм влог хөтлөөд явж байгаа зарим нэг бичлэгүүдийг клипэнд ашигласан юм шиг байна. За тэгээ бүгдээр юу ч гэсэн үргэлжлүүлэн сонсцгоо. чи чамаа сайхныг хараагүй мэн фейс одоо хүртэл би өмнөж осож алдаж энэ тэр бүхэнд миний дэргэд тийм бэ жаргал зовлон ижлэн байдаг амьдрал чамтай хамт байна. Хүмүүс намайг хайр дуулаад гэж бүгд хэлэхэд байх. Гэхдээ fuck it хайртай хүндээ би чи нүхэн өглөө үгүй би чи young face man хэлж наран give fuck чамтай хамт байхад юм бол амьдрал төр чигээр цаг чамдаа зөвхөн зөөрөж дуулан найлав хажуу суу. Энэ бол хайрын тухай дуу биш, энэ бол чиний тухай дуу. Хонгор минь надаас маш их хайрыг авахтаа би үргэж бэлэн байдаг юм шүү чамдаа хайрлагдах би надад чийлээ үлдэж хэрэггүй цугаа цэнлийг ардаа гээ дахиж уух уу гэдгээ амлын өрөмж надад хэрэггүй урд нь нийлээд нэмэргүй байсан үнэн тэнэг дүү одоо бүх зүйл өөр учир нь all for love. Өөрөж мэдэлгүй. За Face Zemeni нь бол яг тэгж юм л та энэ дууныхаа үгийг сонсоод тахад бол чи намайг бол өөрчилсөн, би чиний төлөө бол ер нь их зүйлийг өөрчилж чадна. Урд нь би уудаг байсан бол одоо уухаа болсон. Тэгээ чи л миний дэргэд байвал миний амьдрал ирээдүй гэрэл гээгээтэй байна гэдгийг эхний мөр дээр хэлчих шиг боллоо. Чадаагүй зүйлийг чамайг хараад би чамтай таараад өөрөж мэдэлгүй өөрсөө гарахаагүй үлдэлхий чамайг хараад би чамтай таараад. Пэк. Hey, Монгол дахь Тупакийн хамаатан байна. Миний хийж байгаа үйлдэл бүр, миний хийж байгаа үг бүр зөвхөн хайрын төлөө. Миний амьдрал унаа босоо ихтэй. Зарим нэг зүйлийг хийхдээ бодлохгүй хөдөлдөг гэдэг чи минь сайн мэднэ. Тиймээс чиний үгэнд орж чамаас хамааралтай болж амьдрах надад таатай юм шүү гэдэг чи минь мэдэх хэрэгтэй. Бүгд л анх удаага амьдарч байгаа алдаа хийн шүү дээ. Хамгийн гол нь ойлголцох хэрэгтэй шүү дээ. Намайга чи уучлал надад боломж байгаа биз дээ. Өмнө шиг над руу хараад сайхан үгсийг хэлэлдэ. Тупакийн дуу сонсоод хамтаа толгой тогтох бүсгүй. Ганцаараа би бүх насаараа түүнийг сонсох хүсэхгүй. Бидний холбож үүсэн ихний зүйл тэр нь хипхоп. Тиймээс үхтлээ би хипхоп байж байна, байж байна, байгаагаараа байж байна. Чиний мэдих чиний залуу хажуу чинь байж байна. Миний сэтгэл хизээ нэг цаг төрнө гэвэл no. Би хичээж байгаа учир нь all for love. Өөрөж мэдэлгүй өмнө чадаагүй зүйлийг чамайг хараад би чамтай таараад өөрөж мэдэлгүй өөрсөө гарахаагүй үлдэлхий чамайг хараад би чамтай таараад би тань ганцаараа онцгойгүй чиний дэргэд онцгойгүй чи намайг болоодог онцгойгүй би тань ганцаараа онцгойгүй чиний дэргэд онцгойгүй чи намайг болоодог онцгойгүй. За. Peace Man-ий яг өөрийнх нь өгөлдөг дууных нь style бол жоохон old school тал руугаа. А тэгтээ манай хүн болохоор old school дээр яг өөрийнхөө тэр дууны мөрөнд баригдахгүйгээр жоохон fast flow, rhyme чиглэлээр үгээ бичиж дуулдаг. Тэгээ ер нь бол сүүлд гарсан New Art-уудаас бол бас чадвартай, бас хөдөлмөрч залуу. За, тэгээд дууны хувьд бол ер нь хосуудад хандаж хэлсэн, бас нэг жоохон сургамжтай. Хэрвээ алдаж онсон ч гэсэн бие биенийхээ дэргэдэж, бие биенийгээ ойлгож, бие биенийгээ итгэж чадвал энэ амьдралыг цааш нь аз жаргалтай босгож явнаа. Чи л миний бүх юм шүү л гэдгийг бас нэг залуу асуудтай хэлж байна. Тэгээ миний Монголын тэнгэрлэг гэр бүлүүд салалт нь баг байж, тэгээд үерхэл нь бат байж, сайхан гэр бүл нь олон байгаасай гэж би хүсэж байна. За, ингээд шинэ гаргасан дуун дээр бүгдээрээ анализ хий. За, нэг өдрийн өмнө гараад 22 мянган хүн үзчихэж, 2500 хүн like дарсан, 25 хүн dislike дарсан байна. Би ч гэсэн like даръя. Facebook subscribe хий. За, тэгээ сэтгэгдлийн бүгд уншицгаая. Сонсонгоо comment уншиж байгаа нь like гэсэн байна. За, найз охиндоо хийсэн 5 дахь дуу нь болж байгаа юм дээ. Young Peace Man гэж. Бас л тэгвэл 5 дахь дуу нь гэхэр чинь найз олондоо өмнө нь маш олон дуу хийжсэн байна. Тэр дуунуудыг бүгдийг бод сонсмоор санагдчихлаа миний хувьд бол. Хайрын дуу биш. Punk rap-ийн хувьд бол хамгийн эрхэм хүний тухай дуу юм. Түүний хийсэн дуу бүр хайрын төлөө. Гайхалтай. Гайхалтай хэлсэн байна энэ нэг үзэгч. Хайр дурлаа гэж муулахгүй. За, гэр бүлд нь хайр хүсье. За, ер нь бол их гоё юм уу. За, тэгээд Песимэнд бол баярлалаа, их гоё дуу хийж өгсөн байна. Цааш цаашдаа баг миний сонсгоор дуу болж явах шиг байна. Тэгээ ер нь Песимений гэр бүлд нь бас аз жаргал, сайн сайхан хүсье. Илүү олон гоё сайхан уран бүтээл хийгээрэй. Дараагийн уран бүтээлийг чинь тэсэн ядуу хүлээж байна. За, баярлалаа үзэгчдээ. Tell me pretty lies, look me in the face. Tell me that you love me, even if it's fake.